Hello world wanderers, thank you for visiting Holland. This is the wooden shoe factory. I hope you all visit us very soon. Thank you very much. Дэлхийгээр Аялагчид өргөжтэй аяллаа баг маань явсаар байгаад Голланд улсын Амстердам хотоор мөн Үүтрэх гэдэг аймгаар ирээд байна. За Үүтрэх бол нэг ойролцоогоор нэг Амстердамаас 30 орчим минут машинаар яваад ороод ирчдэг тийм газар байна. За энд ирсэн шалтгаан маань нэг Дехар гэдэг нэг цайзыг үзье гэж бодсон. Голландд байдаг өвөрмөц цайзуудын нэг. За Европын олон цайзуудаар орж ирсэн л да. Ихэнх цайзууд нь болохоор ингээл одоо юу гэдэг эн чинь бас өөрөө бол цайзынх нь түүхүүд нь бол дандаа нэг 500, 600, зарим 700, 800 жилийн түүхтэй байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд ороход нэг тийм жоохон тийм хүүтэн дүү одоо юу гэдэг хүн амьдрахад яаж амьдарч ирсэн болоо гэмээр байдаг бол энэ цайзын нэг онцлог нь илүү одоо хүн амьдрах зорилготой. Шалтгаан айгүй ингийн. Яг 1391 онд анх үүссэн тэгээ сүүлд нь устгагдаал ханан нураал байшин нураал ингэсэн ч гэсэн энэ цайзын одоогоос 3 дахь үеийн баруун ямар хүн байсан бэ гэхээр тухайн үед одоо бидний нөгөө сайн мэддэг еврей баруун Ротшильд гэдэг нэг алдартай Европуудаар маш олон цайзууд эзэмшдэг тариалангийн талбай одоо дарсны одоо юмд эзэмшдэг хүний охинтой суусан юм байна л. Тэгээ маш их мөнгөтэй байсан учраас зөвхөн эхнэр нь мөнгөний хөрөнгийг гаргаад энэ цайзыг барьчих. За барихтаа яасан бэ гэхээр ердөө нэг цайз бас барья гэж шийдсэнгүү. Яг 5 удаатай буудлын хэмжээний цайз барья гэд. Тэгэхдээ хуучин байсан цайз дээр нь засаад сэргээгээд илүү гоё болгоод за тэр үедээ манер чинь бол жишээлбэл 2 жил одоо бал сараа тэмдэглэж зүүн даазуудаар аялсан байна. Тэгж явах замдаа зүүн даазаас асар их хэмжээний одоо хятад шаажин хятадын одоо зүүн даазын дурсгалууд орон орны тийм үнэтэй цайтай зүйлүүдийг цулуул болгож авчирсан байна. За дараа нь Европоор мэдээж аялсан байж таар чинь тэгээд аялсан газар болгоноос энэ цайцтай зориулж маш их олон зүйлүүдийг авчирч тогтчулсан юм байна л. За 3 үед амжаад 2011 онд сүүлчийн баруун насварсан юм байна. За тэрнээсээ өмнө бол манер 6 жил зарцуулаад дахин сэргээгээд илүү гоё болгоод өстой нэг 5 удаатай буудлын хэмжээнд хүн амьдрах таатай орчин бий болгоод дотроо 200 өрөө болгож засварлаад янзлаад тэгээд насварсныхаа дараа харин 5 охинтой өөрөөр баруун цолын өргөжлүүлэн авч явах хүн байгааг учраас охтууд нь болохоор яасан бэ гэхээр за энийг бол ингээд олон нийтэд үзүүлдэг музей болгоё гэд. За тэгээд өөртөө болохоор цайзынхаа нөхцөлийн жижиг хэсэгт амьдраад за гол музейг ингээд нийтэд үзүүлдэг ийм сайхан музей болсон байна. Амстердамаас гараад ер нь 25-6 км зайтай юм байна. Амстердамын хойд хэсэг рүү машинаар 30 минут орчим яваад нэг юм заанчтаа тэгээд гэрте газар хүрээд ирлээ л дээ. Яг нь ер нь бол хамгийн одоо Амстердам буюу одоо энэ Голландд үлдсэн хамгийн хэм шалхин дээрмний нутаг юм байна. Тэгээд тэрийг очиж үзье. Дээрээс нь тэр нутаг нь өөрөө бас бяцлагаараа алдартай мөн модон гутлууд шүү дээ. Голландууд өөрсдийнх нь хийдэг, өмсдөг, хэрэглэдэг тэр уламжлалт тэр модон гутлыг хийдэг газар юм байна. Тэрийг очиж үзье. Тэрийг бодлоо авчдээ билүү? Модон гутлыг. Урган ингэж хийгээд арьсмаар нь үздэг гэж шүү. Аргатай. Last two parts of the wooden shoe, nose and heel, are done the traditional way using the big knife. The wood is still wet. I'll try to show you. We dry the shoes slowly by air for 4 weeks. Once they're completely dry, we polish them. The final result is a shoe to fit a child of 4 years old. Looks big. This is normal.
resist the weather, they're very strong and they're waterproof. Okay, so this is how it's done. Spasiba. Thank you very much. Have a look around. Thank you. Тэгээ яг энэ хэсэг газрыг нэг архитектор залуу яг тухайн үед ингээ хамгаалах гадал тэгээд мэдээж л улс хойно хөгжил явагдаал айгүйх нэг бүтээн байгуулалтууд явагдаал газар нь хумигдаал энэ хуучны нэг термүүд нураагаал эхэлсэн юм байна л да. Тэгээ яг нөхөр өө эн чинь ерөөсөө түүх дурсгалын зүйл энийг авж үлдээгээд хичээгээд тэгээ сүүлд нь засгийн газрын жаргагүй бас тэрийг нь ойлгосон орон нутгийн ч ойлгосон. Тэгээ жуулчдад зориулсан үзүүлдэг одоо нэг Голландын соёл урлагийг одоо аж амьдралыг харуулдаг юм юу хийгээд тэгээ энэ газрыг байгуулсан юм байна. Түүхэн дээр аянд ороод ирэнгүүт нөгөө модон гутлын одоо шоколадны сүүс бүтээгдэхүүн бяцлагны за тэгэл нөгөө шавар баар урлаг тоглоомнууд гэдэг ерөөсө байхгүй юм алга. Голланд улсыг нэгээр төлөөж болохоор ингээ хийчих. Тэгээ яг хоо энд нэг юм том салхин сенсор бид нар ингээ салхин сенсийг нь харчаал ой энэ дотор ороод үзье мүзийг л яваад ороод ирсэн. Үүдэн дээрээс нэг нөхөр асууж ин л та. Сайн байна уу та хаанаас ирсэн гэх юм Монголоос ирсэн гэсэн чинь оо тийм үү гэдэг танилцуулга гаргаад өгсөн чинь монгол хэл дээр танилцуулга байна шүү. Hello. Hello. Where are you from? I'm from Mongolia. Would you like to have a brochure in Mongolian? You kidding me? No. Really? We have it here. Oh yeah, this is Mongolian. Би гайх чинь одоо олон газар явж байсан нөгөө монгол хэл дээр танилцуулга бэлдээд ингээд тавьчихсан газар юм их ховор байсан. Тэгээд энийг хараад шууд одоо мэдхгүй Голландууд ясны бизнесмен хүмүүс юм да. Үнэхээр энэ аялал жуулчлалыг бүр унтахаар нь хөгжүүлсэн юм байна гэж бодож байна. За тэгээд өстой жинхэнэ хөдөө Голландын хөдөө нутаг цаг агаар за одоо сүүс бүтээгдэхүүн мал аж ахуй одоо юу гэдгийг бүгдийг нь мэдэрч болдог. Үнэхээр гоё газар юм аа. Тэгэхээр монголчуудад бид нар аялж байхдаа заавал одоо Амстердамд ирээл одоо хотын төвөөрөхөөс илүүтэйгээр ерөөсөө нэж бас галт тэрэг бас явдаг юм байна. Өөрөөсөө машин түрээслээч бас бид нар шингээ явж болох юм байна. Ингээ нэг юм газрууд руу хурж ирээд нэг хагас өдрийн хамгийн сайхан аялал болох нь байна шүү. За тэгээд Өргөжтэй аялал явсаар л байна да. За нэг шаахан өглөө эхэлж байна. Бидний хэл заншнаар НИДЕРЛАНДууд гэж бас нэг дэлхийн олон улс орнуудыг одоо нээж, илрүүлж, за технологийн, инженерчлэлийн асар олон хувьсгалыг хийж ирсэн аим алдартай, түүх дурсгалтай урлагийн болоод бас тухайн үеийн сэргэн мандалтын үеийн Европын төв болж ирсэн. За Golden Age гэж нэрлэдэг юм да. Тэр үеийн төв болсон ийм Амстердам хотоор аялаад явж байна. За Амстердам гэж хотоо өөрөө бол сонин түүхтэй. Ер нь бол 12 дугаар зууны үеэс нэг жижигхэн загасчны тосгоноор эхэлсэн Амстердам хот явандаа 17 дугаар зууны үед бол оргилдөө хөрсөн юм байна. Яг энэ нөгөө Европын баг хамгийн том помтууд нэг болсон. Тэгээ нөгөө колон орнууд, за дээрээс нь нээж илрүүлсэн орнууд, за дээрээс нь худалдаа наваа хийдэг орнууд гэдэг энэ олон орнуудын бараа бүтээгдэхүүнүүд энэ Амстердамын бомтон дээр ирж бууж исэн. За тийм ч утгаараа баг нөгөө Европт бол хойд Венец гэж нэрлэгддэг ийм мундаг ийм газар байна. За хоолны хувьд бол одоо үнэхээр олон үндэстний цэцгэл энэ Голландд байна дөө. За тэгэл ялч одоо энэ том хотын бас нэг ерөөсө бүх төрлийн хоолууд маш их гоё амттай хоолуудтай. За тэгээд тэр Аргентин стейк гэдэг нэг тийм за би бол очир нэрдээ ойлгосонгүй юу яхаа Аргентинаас махаа оруулж ирд юм өгөхлөр үгүй гэх юм. Зарим нь бол тийм гэх юм. Яг хаа тэгээд бодвол тэр нэг махандаа их дуртай юм шиг байна. Тэгээд тэр Аргентин стейк бол баг гудамжны улам болгонд баг Аргентин стейк байж шүү.
За багийн маань ирж байгаа шиг байна да. Манай он Амстердамаас, би Токиогоос, Стамбулд уулзаад. Санаа. Юу вэ? Бичлэг хийгээд байгаа уу? За бичлэг хийж байгаа. За Turkish Airlines-ийн онгоцоор явсаар байгаад алдарт Каппадокия гэдэг Туркийн жижигхэн хотод хүрэлцэн ирлээ. Энд нэг буусан чинь сайхан Монголын говь бууж байгаа юм шиг санагдаад байгаа чинь. Багийн маань энд бичлэгээ хийсэн. Хаана ирчихв? Монголын говьд ирчихв? Хаана ирчихв? Хандаглаа шүү. Надан татгад буучихсан. Яг сони юу юм шиг вэ? Монгол байгаа юм шиг. Харин тий. Бууж байгаа шиг гоё юм таалсан. Намар нэг говьд буухад ийм юм байж шүү. Харин тийм байна да. Аре. Зэн таксин километрээр ингээд юу яатсан байт юм байна. 12 км 40 лэр 30-д 100 цааш хэдэн км юм байла. Битүүрийн очих хот чинь Горемед 135 лэр юм байна. Гэтэ ерөнхийдөө бол ийм shuttle bus авсан хамаагүй дээр хамгийн урд нь суудсан. Хаа явсан газраас хэрэлдэх юм ачи дээр. Азуу. Уг нь хамгийн сүүлд бууж ирсэн хоёр шүү. Хөдөлж байгаа транзит дээр орсон юм чинь. За энэ болохоор shuttle bus нь болохоор Навшир Учусар Горемэ гэдэг тэр очих нь болохоор Горемэ. Ингээд 15 лирээр явж байгаа юм байна. Болж байна. Oh, you are going to say only one night. Come on. Yeah. Tomorrow we have actually. Good morning, welcome to Kilobicus. We are very happy to welcome you here. Thank you so Oh, are you taking our picture? No, I don't. The flashes are. Oh wow. Thank you. The end. All the curtains. Дөнгөө юу гшөө. За сайн явж байна уу? Receptionist хүүхэн болон ганц хүүхэн байна. Яаж вэ? За явсан Каппадокия түрээд ирлээ. Каппадокия. Каппадокия тийм. Нэрүүд нь яхаа яваад байна. Тэгэхээр сонирхолтой газар юм байна. Тэгээд дөнгөж ирж байна бид хоёр. Одоо буудлаа өрөөгөө авчаад тэгээд норчтойгоо танилцсан да. За 200 хэд гэлээ? 207. Өрөөнд орноо. Чиний тийм сони хотод айл дэрж байгаа юм шиг санагдав. За яаж вэ? Чи намайг 207. Гэртээ ирж байгаа. Тийм байна. Оо за чи. Агуу ухаад ингэ хийчихсэн юм шүү дээ. Вау. За энэ бүтнээр юм байна. Камин зогтой. Галт үлдэх зогтой, шавар зогтой гэсэн үг. За энэ нөхдөөчд баг ингэж ухаацсан шүү. Ингэж ухсан юм шүү дээ. Анх юу асуу юм. Тийм байна. За энэ no smoking гэж шүү. No smoking. Тайг там хэрэглэдэг болохоор. За ийш манай угаал өрөөлөө. Манай угаал өрөөж байна дахиад нэг өрөө шүү дээ. За жоо юм байна. Энэ юу нэ? Нөгөө нэг юм сонир юм аа дотор хөгдөгдөд нэг битүү орчин байж чаддгүй юу гэж бас нэг тийм босод авчдаг хүмүүс. Тэнд бол тэмүүлсэн хүмүүстэй хэцүү юм шиг шүү дээ. Өнөөдөр хатраас нэг гарч шүү. Тийм ээ нэг ингээд амьсгалаад нь цонхгүй юм байж. Цонхгүй юм байсан. Тэнд чинь бас хамаагүй гал мал төлчүүл шүн чи сунч чадхааргүй байр юм шүү. Одоо юу гэж төлөхтэй. Тийм. Хүмүүс энэ чинь өвөл сайн өвөл болж байгаа хүүтэн байгаа дараад байвал ингээд гал төлөөр гэж хэлсэн шүү дээ. Really surprised from the freshness of the vegetables, you know. Because the right period is you are on the right period right now because September and October yeah. Exactly. From the fields we collect all of them. Of course we are having organic. Simply we are lucky. Exactly. Simply you are lucky.
As briefly, you are really very like. By the way, today is his birthday. Seriously, happy birthday! Yeah, thank you. Happy birthday! And for you, then, for you 2 tomatoes, organic ones. Happy birthday present, okay? Not for you, sorry. For your tea hands. He already got my portion anyway. Okay. Do you wish me to fill one more? No, it's okay. Okay then. I don't want to go see you. Değil mi anne de? Don't eat him. No. Okay, it's yours. Okay, exactly. You may keep the plate. Okay. Okay. Okay then. Enjoy your breakfast. Яга санаашигдсан бэ? Аа? Энд нэм гоё газар заяагаад хэндэн заяхгүй байна. Манай говьмынхтай бас нэг юм газар байдаг шүү дээ. Тэгтээ яг нэг чулууных нь бүтсэн өөр байх л та. Энд шавар маад юм биш. Өглөөд юм хийж ахыг бодоход шаварлаа бол та. Тийм болов? Ааш гэсэн шүү дээ. Хүнс. Алтууд юмс. Багийн мэн дроны. Монголоос дрон ч ирээд ирсэн. Тэ. Хэлээ тэ. Дроны оператор. Багийн мэн байгаа. Чи ер нь бүх юмний техникч шүү дээ. Зүгээр эндээс зайны хувьд нисэх нүг юу? Бас нэг саад мад байна энэ нисэхгүй болохоор биш шүү. Орчин. Зөө. Поехали, ребята. Ой, тургавара дромын. Тэр ирсэн хотод нэг жижигхэн юм сүм. No, 5 times. Юун залуудаа танилцж байна. Энэ сүмд ажилт юм байна. Энэ ийм юм байна. 1962 онд байгуулагдсан. Моск. За. юм байна. Бас иргэн засварсан ч юм уу хүмүүс ярьж байгаа. Тэгээд энийг орохдоо эрэгтэй эмэгтэй хоёр нь туслаа ордог. Үргэлжийн заалт юм байна л да. Эмэгтэй нэгээр эрэгтэй нэг гэж ордог. Тэгээд иш орж үзье. Орхоос өмнө нэг үлдэх хэрэгтэй юм шиг байна тий. Гараа авах хэрэгтэй тий. Хөлөө. Чин орхоос өмнө хөл мөлөө бод юм шүү дээ. За. Тэгээд юм. Та багийн минь дуурай шүү. Ч юу гэдэг учраас Тийм маш цэвэрхэн багсчаа. За, шинэ уу дэшин дагтаж шүү. Ivy. Окей. Намайг хүлээж ийнэ. Хөл мөл өрнөлээ сайн. Юм бошууж авч шүү. За. Агара вот юм байна. Чин хүндөө орохтой. Бас аммаа. Так. Энд үү шүү. Нас тийм юм. Юу н усанд орчих тийм шүү. Усанд орчих тийм шүү. Усанд орчих тийм шүү баг. Энэ ч мөр чихүү хэлсэн юм шүү. Хүчрүү юм шүү.
өдөө болчихсон тийм. Fingers. Энэ чигшээ уруугаар араа. Yes. Before. Чигшээ уруугаараа. Firstly from right. Right. Okay. After so. Left. Бас хурцлаатай байгаа шүү те. Нэг хуруугаар нэг гараа. Тийм. Ерөөсөө ганц чигшээ уруугаараа хөлийнхөө бүх ингээд прогс саваа оргоноо угаагаад. Тэгээд дараа гараа эргэж угаагаад. Тэгээ ингээд сайхан. Finish. Ялик зурвангтэй. Сандад авчиж өгнө. Сандад авчиж өгөх юм шиг. За. Яг хөө энэ эсвэрээ би бол аюу гоё гэж бодож байна. Тэгэлгүй Сүм хийд ийм газар ариун агшин газар. Тэгээд аль ямар сүм хийд байх нь хамаагүй те. тийш. Хүмүүс орохдоо сүмдээ ингэж хүндэтгэлтэй хандж байгаа нь бас их таххан санагдаж шүү. Чи бас нэг Are you Muslim? No Muslim. So we go in? Yes. David. Ямар гоё хөвсөмсөн сайхан зөвлөх юм. Тэнд чигэн. Мам бичсэн сууж нөгөө. Та усын бол ёсын даг гэдэг нэг сайхан сууж байгаа мөрөгч хөтөө өмнө гэж. Гэхдээ адилхан шүү дээ. Бурхан л бол бурхан. Сүсэг бол сүсэг. Энэ ихтэй нөгөө дээр үеих биш болохоор жоон тийм их юм те. Сүүлүүд баригдсан болохоор. Тэгээд тэнд Москва бариад ах юм те. Нэмэл бариад ах юм. За багийн маань энд өвөөгөө хажуу суудсан. Коран унших гэдэг нь юу яах гэдэг. Энд нэг юм гоё юм байна. Яг гоо өдөн шашных байна уу, христийнх байна уу? Ямар байх нь хамаагүй нэг сүмд орох нэг тийм гоё тэр нэг амгалан гэдэг юм, амар амгалан гэдэг юм уу? Мэдрэгддэг. Мэдрэгддэг шүү нэрээ. Тий, айгуу тийм гоё нэг тийм дулаахан. Тийм тайван гоё энергитэй тийм орчин мэдрэгдэж. Энд яг тийм байна. Байдаг. Аялалж явж яваад бас орчин өдр нойр муудаа онсон. Тэгээд энд ирээд ингээд сусан ч айгуу амарч штт. Өөр ингээд цаахан. Тэнд чин суугаад ингээд цаач ямар ном уншаад байна. нөгөө корона уншиж байгаа. Корон судар байх гэж бодож байна. Эсвэл одоо хэвчилсэн. энэ тэгээд гоё юм шүү. Нэг тийм гоё амарч байгаа юм шиг мэдрэгдэж байна. Хэдхэн минут болсон ч гэсэн тий. Нэрээ тайлаад хөлөө сайхан ингээд. Энэ нөгөө эмэгтэйчүүд оруулах үгдээсэн түрүүн хоёр эмэгтэй орсон энэ хашаад хүн цаагуур нэг юм биш үү? Тийм болоо. Мозаикын юм оршуулгад гэрлүүл байна л та. Ер нь бол нөгөө мозаик чинь яг Туркээс гаралтай гэж яриад байдаг юм. Энэ мозаикны culture буюу юм урлаг бол яг Туркээс ашгүй холбоотой. Тэгээ Стамбул зүгээр би их тооч үзээгүй. Стамбулд яг мозаикны мангар том дэлхийн хамгийн том музей байдаг. Бүх юм мозаикаар хийсэн. Тэнд Мона Лизаг айгүй томор мозаикаар хийсэн. Тэгээд бас хүмүүс очиж үзэх тагаа зэрэг гэж байна лээ дээ. Заавар хараад очно. Энэ л гоё юм аа. Оо ийш юу юм. Шинжлэх ухаан юм шиг. Jingle bell, jingle bell, jingle bell rock. A jingle bell swing and jingle bells ring. Snowing and blowing bushels of fun. Now the jingle hop has begun. Jingle bell, jingle bell, jingle bell rock. A jingle bells chiming, jingle bell time. Dancing and prancing in Jingle Bell Square. Тэнд нөгөө Кавказ улсын явдлыг хянд гардагтай адилхан харддаг юм. Чи дөрөв багын тавиад хань том юм. Хамгийн том нь энэ. Үчи яс тоглоотой юм. Хаяа чи дахиад тавьдаа яг өөрсний таарсан тэр нь доотлоо шар. Ой шар тоглоо. Наа чи хамгийн том нь юм уу? Хамгийн том нөө. Өө за. Зүгээрээ тоглоход жухаантай байдаг. За. Харин ч нэг томтлогоо нүд хоёроос ичихгүй юм да. Энд ингээд 360 градус харддаг байхгүй миний нүд чинь ингээл ингээ хараа авчих штэ. Тэнд нэг гоё юм байна. Тэр юу вэ? Над хаваад иртээ.
Эргүүлээд харуул. Ямар аяар хүн юм бэ? Аа? Эмхтэй хүний хувцас юм байна. Нөгөө бүжиг зүмжлэгтэй энэ. Аа, тийм л юм шиг байна. Тэгээд энэ хоёрын энэ ингээд зоосрууд бас хийцсэн биш. Ямар зоос? Зоос. Мэдгүй юм. Нилийн дээр үеийнх нь. Тийм биш, зүгээр мөнгөн зоос шүү. Мөнгөн зоосуудаар ингээд. Тийм байна. 25 юу юм чинь тэгээ. Тэгээ шажигнаа дуурайд идэв юм биш. Тийм байна. Тэгээ чинь бүжигдэхээр гой дуурайд идэв наад чинь. тийм шүү. Тэгээ ингээд нарийн хариулт манаа нөгөө уудах идэж бас тиймэрхүү хувцас өмсдөг шүү. Чи нэг малгай надад харахгүй чи наатах өмсөд үзлүүл. Одоо өшөг аавна шамаас. Наатах өмсөж шүү дээ. Чи ясаа. Яг надтай адилхан юм биш чи. Чи ясаа чи малгай юм уу юу юм бэ? Малгай шүү дээ. Угаас орж гэнэ үү? Орохгүй байна. Гэхдээ арай надаас дээр ухаа зүгэр. Ачаа юу жичиг байд юм шүү. Арахгүй мэнэ чи. Би чамаа орохгүй. Энэ шин чи зүгээр хүүхдийн юм харж толгоон дээр. Тийм баха. Тийм юм шүү дээ. Миний толгойг хараад буцааж тавиад шүү. Тэ нормал л өмсдөг юм шүү. Тийм баха. Тийм ээ. Ингээ өмсч болох юм. Одоо тарч. Very nice. Тарч гэнэ үү? Тарч. Толион. Ани энийг өмсөд Улаанбаатарт явал яах вэ? Зүгээр шүү. Таагүй те. Маш шүү. Юу гой малгай өмсөж явж байгаа юм бэ? Юу гой малгай өмсөж явж байгаа. За ямар газар хүрээд ирв? Valley of Love гэдээс нүгөө. Янзын гой газар байна да. Арго. За дагуу явж гэнэ. Нэг гоё юм байна. Тэгээ 5 газар үздэг юм байна. 5 байлаа. Ерөнхийдөө дээрээс нь гарч дөрөөнөө нэвсээ одоо дараагийн руу явж байгаа. За энэ бас өдрийн юм нэг нөгөө 4 дугуйтай мотоцикл унаад юм өдрийн тур байдаг юм байна. Тэр нь ерөнхийдөө 4 цагийн үед эхэлдэг гэн. Яагаад 4 цагт эхэлдэг гэсэн чинь ерөнхийдөө энэ valley буюу энэ юуг харахын тулд яг sunset буюу нар жаргаж явах үед бол хамгийн үдшилтэй байдаг. Тийм учраас 4 цагаас 6 цагийн хооронд яг ийм тур байдаг. Тэр нэгээр явах хэрэг тэр мотоциклын унаад яваад гараад ирлээ л дээ. Ерөнхийдөө 2 цагийн хооронд яг энэ хотод тойроод үнэхээр гоё ийм байгалийн хөсөлбөр газрууд байна л да. Тэгээ тэрийг ингээд тойроод нэг газар зогсоол үзүүлээд яваад идэг юм байна. Үнэхээр юм бас гоё юм аа. Энд бол одоо ирсэн жуулчд бол заавал ирж үзэх ёстой газрыг муйн болов гэж бодож байна. Үнэхээр яг одоо өнөөдөр цагаагаар их гоё байна. Ямар ч үйл алга тун удахгүй нар жаргах гэж байна. Тэгээ үнэхээр яг нар жаргах үедээ бол зураг хөрөг авч байгаа бит хоёр шиг хүнд бол үнэхээр гоё юм байна. Энэ тэнд бас нэг хэдэн морьтой жуулчд бас явж байна. Ерөнхийдөө 4 дугуйд мотоциклээс гадна морьтой жуулчд явдаг юм байна. Мөн дугуй түрээслэж явдаг юм байна. Тэгээ янз янзын үнэтэй. Үнэхээр гоё газар юм аа. Шаркı söyle. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Энэхүү. Happy birthday to you. Thank you so much. You're so kind. No problem. We wish you long life, so much money, and that's all. Yolda gidiyor. Ben
Сайн шүлээ ярам саах гинараа. За хааварч байгаа. Багөө. Газар доор хот үзнэ. Pişmanım, çok pişmanım. Sensiz bir günüm geçer sandım. Yok, yok deme. Beni bir kez daha dinle. Affet desen şu gönlüne. Söz geçir yar yüreğine. Söz geçir yar yüreğine. За нөгөө underground city газар дор хотод ороод ирсэн. Тэгээ энэ их сони юм байна. Энэ хот бол одоо бид 3 давхурт доошоо 3 давхар зогсож чинь. Уг нь бол 8 давхар юм байна. Тэрнээс бол 5 давхрын нээж хүмүүст үзүүлж байгаа. Тэгээд энэ 3 давхарт нь ирж гисэн байгаа. Тэгээд энэ ийм юм байна л да 18 метрийн гүнд. За дээрээс нь энэ бидний зогсож байгаа өрөө бол нэг юм вино хадгалдаг өрөө юм байна. За яасан бэ гэхээр энэ одоо нэг ийм нөхрүүд байгаа зүйл. Энэ нөхч нь ойролцоогоор нэг ийм 50 литрийн вино ордог ийм том вааран сав байдаг. Ингээд энд нэг хэд байна те. Ингээд тойроо ингээд байж байгаас. Ингээд одоо энэ ч 4. Ингээд энэ 200 литр вино байдаг гэсэн үг те. Одоо энд нэг ийм нөхнүүд байгаа чинь нэг ийм жижиг нөх. Тийм ээ. Энэ нөхнүүд энэ ямар өчтэй нөхнүүд вэ гэхэлэр энэ агууд ингээд зар тараад хүмүүсийг бие биенээ дууддаг communication hall гэдэг юм байна. Утас юм байна шүү дээ. Тийм энэ. Danhu! Where is he? Call him again. Danhu! I can see him. Danhu? Maybe we grab. Danhu! Энэ агуу дотор газар дор хотод бол энэ 1000 ширхэг байна гэнэ. 1000 орчим байдаг гэж. За, нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал яадаг вэ гэхээр ерөнхийдөө хүмүүс бол энд нэг дайны үеийн буюу гадны төрмгийлэгчид ирсэн үед л энэ нуугддаг ойролцоогоор нэг зарим газар үедээ бол нэг 2-3 сар, заримдаа бол 6 сар дээр хүртэл амьдардаг. Тэгээ яадаг вэ гэхээр энэ хүндийд байгаа иргэд ийшээ нүүж орж ирээд нуугдаад гадна талаас нь энэ хаалтуудаар буюу чулуунуудын одоо бид гарахтаа тэр нэг чулуун хаалтыг харуулъя таглждаг. Дээр бол газрын дээр бол нэг 18 орчим метрийн өндөрт нэг 100 гац зэрэг үлдээд бүх нөхнүүдийг таглаад дараа нь уул руу зүгтаагаад 2 км-ийн зайтай уулын оройгоос ордог юм түнэл байд юм маш. Тэгээд гадны нөгөө дайснууд нь яадаг вэ гэхээр хурж ирчээд яагаад олж чаддгүй вэ гэхээр аль нөхөр нь орохыг нэгдүгээрт ойлгож чаддгүй. Хоёрдугаарт нөхнүүд нь ийм одоо нэг пазл буюу эвлүүлдэг тоглоом шиг ингээд олон нөхнүүдийг дамжиж ингээд төв заал руугаа дээр орж ирдэг учраас шууд мэдэх боломжгүй. Тийм учраас хүмүүс нь яадаг вэ гэхээр эндээс хүн уруулж авч одоо орох гэж оролддог байсан юм байна л да. За ингээд хэдүүлээ цааш яваад Ахоо яасан гинэ? Туристууд Аз болон доминант болсон юм шүү. Тэгээд ирж байгаа жуулчдыг харахад ерөнхийдөө бараг 70-80-90% нь Азууд байна шүү, тэ. Испаниуд их байна тий бас? Испаниуд байна. Испани хэлтнүүд гэх юм уу? Сул нөгөөдөгтэй шиг адилхан юм. Багтаж нөгөө газрын доор байж исэн үеигээ бодвол газар доороос хот байдаг гэсэн ч тухтаах та тий. Энэ дээр бол арай жоохон гоё. Тэгтэл ялгааг ингээд уулаа нөхлээд Төрөн тэр гоё Кристийн нэг сүм хийдрэх юм руу харамсалтай зураг авахгүй тий. Зураг авахгүй. Тэгээ энэ ийм юм энэ нөгөө энэ чинь маш олон төрлийн сүмүүд байна. Одоо жишээлбэл энэ бол nameless church гэж байна. Нэрэн дотроогүй гэдэг юм уу эсвэл одоо нэрлээгүй ч гэдэг. Энэ болохоор dark church гэж байгаа. Тэгээс хаяа бол нэг жижигхэн том болоо шүү дээ. Энэ дандаа ингээд нөгөө нэг бурхан болоочуудыг байрлуулдаг сүмүүд байна. Ингээд ороод үзэнгүүт ингээд юм жижигхэн шарлууд. Тий, шарлын ингээд нөхнүүдийн ухаа тавьчихсан. Тэгээд сүүлд нь яаж яасан. Тэгээд нөгөө газар дээр хахад хэлжсэн яг ийм хэлбэртэйгээд тэгээд энэ сүүл дотроос нь аюух тийм хүний нөгөө арга ясаа дээр олдсон. Чулуугаар таглаад тавьчихсан. Тэрийг нь яхаа ингээд зөөвөрлөд авчиад тийш оршуулсан юм шиг байна. Христүүдийн дэржсэн гэдэг баталгаа бол тэр байна тий. Яг тийм байна. Ялангуяа энэ ортодоксын бүрэндэхэр төв юм байна. Ялчгүй тэр газар доор байхдаа
хотын нэг тайлбарлаж хэлж ирсэн шүү дээ тий. Одоо энэ чинь ерөөсөө маш олон төрөл ерөөсөө дайн дулаан болонгууд л гүгээд ор. Тэр ганцхан крисчиануудаас нөгөө крисчианууд Ромноос хулгасан ч биш. Энэ иргэн тойрны орнууд ч одоо жишээлбэл Персүүд, одоо Сирүүд тий. Тэр чинь маш их одоо олон дахин ийшээ довтолдог. Тэгэхээр энэ иргэд ингэж 50 амьдарч байгаа одоо жишээлбэл энэ уул халанд л амьдд юм ба шүү дээ. Тэгээ хөдөө тосготуудаар ч гэсэн. Тэгэл асуудал гарангууд газар доорх давхарлага гүйлдээд орчдөг. Тэр юунд дээрс энэ уулын чулуун дотор ингээд суухаар чинь буюу газар доорх хот идэр бүгд айлах. Температурын өөрчлөлийг багтааг нь. Харин. Тэрс нэг оролцоогоор дандаа ингээд юу очдөг. Нэг юм нэг ижил төвшингийн температуртай. Бүр дааш ингээд олон хүн суухаар бүр 5-10 градусаар хүртэл нэг хүмүүсийн амьсгаанаас болоод нэмэгддэг. Дулаан нэмэгддэг гэсэн. Тэнд дотор ч ороод би хөлрөөд баларч ирсэн шүү дээ. За ийм сайхан газар байна. За. Йоо. Явъя да. За бидний Каппадокиа хэмээх гайхамшигтай газар ирсэн аялал маань ерөнхийдөө үгээр өндөрлж байна. Тэгээд үнэхээр бас за яг аялж байгаа хүмүүст бол дундаа Туркт ирж байгаа хүмүүс бол ирж үзэх хэрэгтэй газар нэг. Яалч юм юм байна. Тэгээд Стамбулаас бол нэг ойролцоогоор 50 минут нисээд л ороод ирэх шиг болж байна. 50 минут ниссэн. Ойрхон юм байна. 600 км юм уу та. Тэгээд энэ оройны болохоор Нэвсэхэр үлээ. Нэвсэхэр гэдэг район. Бидний байрсан газар бол Горемэ гэж хот тий. За Горемегийн хотын бидний одоо яг энэ сууж байгаа газар бол Клебек гэмэх гайхамшигтай хотел гэдэг юм буудлын байна. Тэр нүхэд энэ Горемегт энэ хот нь бол ийм байгалийн их гоё тогтолцоотой. Тэгээд бид хоёр бас 2 өдрийн дотор нэлээд зураг хөрөг авлаа. Та бүхэнд бас үзүүлнэ. Ерөнхийдөө зураг түүхийг харах юм бол нэг баг Туркийн нутагт дэвсгэрч бас нэг тийм олон галтуул байсан юм шиг байгаа. Баг 30 сая жилийн өмнө. Тэгээ 30 сая жилийн өмнө тэр галтуул нь их идэвхжэлтэй явж иж баг дэлбэрэлтүүд баахын яваад баахан үнс лава одоо энэ хавьдлаа хайсан юм шиг байна. За тэр нь тэгээд ерөнхийдөө давхаргууд үүсгээд тэгээд одоо энэ салхи бороо одоо юу гэдэг цаг хугацааны хувьд өөрсөөр аваад ийм тийм гоё тавд наар хаж байгаа юм шогор одоо ийм хөрхөн формашн буюу ийм хэлбэр дүрст орцсон. За энэ нь бол тэгээд өнөөдрийн хувьд бол одоо яг аялал жуулчлалын том тийм destination болж хувирсан. 1982 онд шиг санаж байна. ЮНЕСКОгийн одоо өвд бас бүртгэгдсэн ийм гайхамшигтай газар юм байна. Бидний явсан газрууд энэ хүмүүсийн амьдарч ирсэн газруудыг одоо аялал жуулчлалын бүс болгоод өөрчилсөн. Тэгвэл бидний явсан газрууд ингээд харахад бол яг хуу цагийн түүхийн нухчаанд юу гэдгийг асар олон одоо дайн тулаан энэ дээр юмыг дэвшил хүмүүс амьд гарахын тулд нэг юм өөрийн гэсэн онцлог оромжийг бий болгосон байна. За тэр нь тэгээд шашин түүхтэй холбоотой. За тэгээд ер нь бол маш олон жилийн энэ хүмүүсийн амьдралыг хэмнэлэн өнөөдрийн энэ жуулчныг татдаг юм аттракшн болоод өгчихсөн. За хот эйр болон одоо бидний энэ хойно сууж байгаа энэ хөндийгөр ингэж хот эйр болон өглөө болгон нисдэг юм байна. 25 компани ажиллаулдаг юм байна. За нэг ойролцоогоор 130-аас 140 евро нэг хүн нисгэхэд за группээс шалтгаалаад янз бүр байдаг юм үнэртэгтэй юм байна. За дээрээс нь энэ буудалж байгаа энэ чинь одоо өнөөдөр одоогийн байдлаар лоу сизон буюу баг жуулч байхгүй юм байгаа байхгүй. Гэсэн хэдийл буудлууд нь дүүрэн одоо байж байна. Тэгэхээр энэ бол ямар их туристик одоо destination болох нь харагдаж байна. Өдөр зөвхөн ТУРК Airlines 3 удаа 4 удаа ч үлээ. Тэгээ босод компаниуд бас зөндөө нисдэг. Тэгээ ерөөсөө байнгын битүү хүнтэй. Туркийнх нь өөрсдөө газараасаа Туркийн иргэдний өөрсдөө бас их хийж дотоодын аялал жуулчлал бас нэлээд өндөр хөгжсөн. За энд ажилдаг амьдардаг хүмүүс ялангуяа энэ үйлчлэгээний хүмүүс үнэхээр одоо юу хичээлмээр энэ тэгэхээр үйлчлэгээ гарцсан хүмүүс үү тийм. Хэл усаа. Ерөөсөө хэл усаатай тэгэл уурж уцаал гэж байхгүй айгуу найрсаг ийдэг туслантай чанартай. Таксины жолоочноор хүртэл юм тийм. Мөндөг. Сая одоо бид хоёрыг аваад сая энэ хотоор айлуулсан таксины жолооч бол яваад тэр таана сайхан одоо дэнц зогс эндээс зураг аваад иргээд бүр ингээд баг гайд чиг болоод ингээд заагаад сая тэр underground хот гэдэг газар доорх хотод байсан тайлбарлагч Мустафа би л амьдралдаа тийм мундаг тайлбарлагчлаа харсангүй түүх сэтгэлээр аюул сэтгэлээрээ тийм. Өчтөр бид хоёр бас ATV гэдэг 4 дугаар моциклаар бас явсан шин бүх хүндийгээр явсан тийм. 5 хүндийгээр явсан. Вайлиг явж үзлээ. Бас их сонирхолтой юм байна. 9 жуулчин болон бараг тэгж явд юм байна. Хичнээн тийм мороор явж болох юм бай. Тэр нэг ATV-гээр явж болох. ATV-гээр явах бол яг жоохон шороотой. Тийм учраас алхаа явсан ч болно. Болохгүй бол мороор явсан ч болно. Гэхдээ ер нь ATV-гээр явахаар ингээ бүх юм үзчих юм. За харамсалтай нь бид хоёр бүх юмыг яг ингээд нэг фикс
төлөвлөлөөд гараад ирсэн. Тэгсэн харин уг нь бол план ёсоор битгаар өнөөдөр өглөө агарын бөмбөлөөр хийх нисэх ёстой байсан боловч харамсалтай нь өнөөдөр өглөө үнэхээр бас салхитай байна л л дээ. Би бас өглөө гарч харсан. Тэгээд харамсалтай нисч чадсангүй. Тэгээд ер нь наашаа ирж байгаа жуулчд бас захихад ер нь бас тийм магадлал бас өндөр юм байна. Тийм учраас зөвхөн бит хоёр шиг нэг өдөр биш ядтаа 2-3 өдөр байх юм бол бас энэ бол backup plan те заавал 2-3 өдөр төлөвлөж ирэх систем. Яг тэ нисчүүл тэгээд тэр нь л биш аврахгүй те. Яг хоо тэгээд тэн дээр бас нэг юм айгүй мундаг санагдлаа те. Одоо ингээл хот дээр болон ч харахад бол амархан яг бас сагаалахад ийм биш юм. 800 м өндөр хөөрч байна. Дундаж нь 800, зарим нь одоо километр гардаг гэж юм, зарим нь болохоор 400-500 м явдаг гэж юм, зарим нь энэ сайн хэсэгчнэр нь хөндийг өөрөө ингээд сүлжээд нисдэг гэж юм. За тэгээд тэр нь ч яах вэ? Гол нь аюулгүй байдал гэдэг бол маш чухал. Тийм учраас зүгээр хамаагүй та нар бас хот дээр болгоноор нисэхээр бол зүгээр бас сэтгэлийн хөрөлөөр битгий хандаараа. Энэ хүүхэд чинь бүр яг ингээд civil aviation center гэдэг байна. Тэндээс нь ингээд ерөөсөө агаарын урсгалын энэ учраас нисэхгүй байдаг. Орчд юм ба шүү дээ, тийм. Яг хүн битэж бас нисэх гээд гуугаад үтсэн тийм. Би явчих амаа заавал дэшээ нисэх шаардлагатай юм. Жохон доогуур нэ дээр нисчих идэргээ тэгсэн чинь дэгдэг юм. Нарийн орсонгүй. Тэгээ яг одоо бит хоёрын төлөвлөгөө жоох өөрчлөлт гарчлаа. Гэтэ гайгүй баха бит хоёр одоо эндээс цаашаа Египт тэгээд алдар Каир хот руу ниснэ. Тэгээд эндээс богонд суугаад цаашаа одоо Осван гэдэг алдартай хотод буцахтаа Люксоргийн хотоор дайраад гарна. Суданы хил рүү орно тийм. Суданы хил дээр очиж цайз үзэх тийм бас төлөвлөгөөтэй байгаа. Зүгээр яг сонссон тэнд бас одоо тийм хот балуунаас нисдэг сурагтай байна. Тэр нисэд үзье тийм. Тэгээд нисгээд одоо оролдоод үзэндээ ямар ч тийм төлөвлөгөөтэй гарсан юм чинь. За тэгээд аялал маань одоо ТУРКт хийсэн аялал маань амжилттай шахан өндөрлөж байна. Бид нарыг ивент итгэж энэ аяллыг зохион байгуулж хамтарч ажилласан спонсор байгууллагуудаа баярлалаа. Turkish Airlines, Энэхүү компани, OSM Agro компани. За тэгээд манай Дэлхийгээр Аялагчдын залуучууд за ТУРК компани хамт олондоо баярлалаа. Ажлын манд данг дэмжиж шинэ сайхан сэтгэл гаргаж бид тусалж яадаг баярлалаа шүү. Цааш тас дэмжээрэй. Ер нь бол Энэхүү аяллууд бол мэдээж спонсор болоод бүтэхгүй. Тэгээс спонсоруудаа бүгдээ аяллаа багийн хоёр нийт зүгээс одоо маш баярлалаа.